За надаа асуулт талгаа зүгээр ер нь бол татварын багцуулыг бол дэмжиж байгаа. Тэгэхээр татварын багцуулаар бол 2012 оны засгийн газраас хэсүүлэл одоо өнөөдрийг хүртэл бас энэ хуулийг бэлтгээд өнөөдөр оруулж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хоёр намын хоёулынгийнх нь концепт орсон. Тийм учраас ялангуяа одоо энэ Монгол орныг авч явдаг энэ жижиг дунд үйлдвэрлэл, жижиг аж ахуйн нэгжүүдийг бол маш их дэмжсэн ийм хууль болж байгаа. 100 мянган аж ахуйн нэгж энэ хуулийн үйлчлэлийн хүрээнд бол эерэг тийм одоо боломжуудыг авч байгаа гэдгийг хэлье. За, хоёрдугаар асуудал бол сангийн яам оруулж ирж байгаа учраас аль болох орлого оруулах тал дээр орлогоол яаж хамж авах уу гэдэг тал дээр бүх юмыг хаагаад боогоод бүгдийг нь гарцгүй болгоод авсан ийм л зүйл байгаа. Тэгэхээр харамсалтай нь одоо яг тэр татвар өгч байгаа тэр аж ахуй нэгжид илүү одоо боломж олгосон тэр зүйл одоо их ховорхон байгаа шүү гэдгийг хэлье. За, ардсан нам завсарлага авсан муу нэртэй гэсэн ардсан нам бүлэг завсарлага аваад хэд хэдэн одоо чухал өөрчлөлтүүдийг энэ дээр оруулж байгаа. Өөрөөрлөл одоо хувийн өмчийг одоо дийлсэн, хамгаалсан, тэр үндсэн хуулийн заалтыг зөрчсөн хэд хэдэн одоо асуудал байсныг энэ завсарлагын хүрээнд одоо шийдлээ. Нэгдүгüүрт бол одоо жишээ нь хэлэхэд бол татварын байгууллага, татварын өртөө аж ахуй нэгж иргэний өмчийг нь хурааж аваад шүүхэн шийдвэргээр хурааж аваад тэрнийгээ үнэлээд борлуулаад татврынхаа өрийг төлүүлэх тэр одоо заалт байсныг нь одоо энийг бас яг тэр үндсэн хуульд нийцүүлэх тэр арга хэмжээг авсан. За, ерөнхийдөө зарим хүмүүс бас хардаж яриад байгаа тэр оюутлогоо зэрэг бусад одоо томоохон хөрөнгө оруулалттай гадаадын аж ахуй нэгжүүдэд боломж олголоо гэж яригдаад байгаа. Тэр ашгаас нь тодорхой хувийн татврыг одоо буулгасан энэ асуудлыг бол ерөнхийлөгчийн оруулж ерөнхийлөгч оруулж ирж энэ одоо завсарлагын хүрээнд энэ өөрчлөлтүүдийг хийж одоо асуудалгүй болгосон байгаа. Одоо эцэст нь хэлэхэд бол энэ санал байна. Нэг санал байгаа нь бол ер нь бол энэ яг хувь хүний өмч хөрөнгөтэй холбоотой албадлагын захиргааны арга хэмжээ авдаг учраас энэ одоо татварын байгууллагад хэрэгждэг энэ хуулиуд бол тодорхой хэмжээгээр энэ үндсэн хуулийн бас зарим заалтуудыг зөрчиж байгаа ийм зүйлүүд байдаг. Дээрэс нь ер нь бол татварын байгууллага сангийн яамны одоо хүрээнд гарч байгаа дүрм журмууд дандаа дарга нар ирэх авсан, албан тушаалтнууд ирэх авсан ийм одоо журмууд байгаа. Тийм учраас энэ цаашдаа ер нь бол герман бол жишээ нь хувийн өмч талдж байгаа тохиол, татварын асуудлаар хувийн өмч талдж байгаа тохиол зайлшгүй одоо хуулиар хэрэгжүүлэх ёстой гэж үздэг. Тэгэхээр манай татварын байгууллагууд нь бол нийтдээ 40 гаруй журам дүрм үүсэлж байгаа. Энэ дүрм журмыг юу н цаашдаа ер нь хуульчлах, багцлж хуульчлах асуудлыг нэлээд сайн хийж өгөхгүй бол одоо энэ ер нь бол энэ бид бүхэн цаашдаа хуулийн орчинд амьдрах ийм нөхцөл байдал руу очиж байгаа учраас энэ асуудлыг төрөвчлөөрэй гэж хүсэж байна. Тэгээд эцэст нь энэ одоо хуулийг өргөн барьсан ажлын хэсэг, түүнийг даргалсан Баттөмөр гишүүн та бүхэнд баярлалаа гэдэг хэлье. Баярлалаа.